За минь сайн байцгаана уу? Тэгэхээр өнөөдөр бол 2025 оны 6 сарын 10-ны өдөр. Тэгээд энэ бичлэгийг хийх болсон шалтгаан нь юу вэ гэвэл бид бүхэн 30 мянган улаа болжээ. Яа, алга хорсчлаа. Тэгээ юуны өмнө надад subscribe дарсан 30 мянган хүндээ маш их баярлалаа. Тэгээд та нар байгаагүй бол би одоо ингээд 30 мянга special видео хийгээд байж гинэ гэж байхгүй. Бас дээрэс нь та нарт би бичлэг хийгээгүй бол та нар subscribe дарна гэж байхгүй. Тэгэхээр энэ бол ерөнхийдөө 30 мянга special видео гэхээсээ илүү 30 мянга subscribers хүрсэнтэй холбоотой мэдэгдэл маягийн зүйл хийх гэж байна. Тэгээд юу тэр нь юу вэ гэхээр би одоо 2 сарын 1-ээс 6 сарын 10-ны хооронд 120 гаруй хоногийг ардаа өнгөрөөхөд нийтдээ 30 мянган subscribers-ыг цуглуулж дээрэс нь 134 5 бичлэг хийчихсэн байна. Тэгэхээр дунджаар бараг өдөрт нэгээс хоёр бичлэг ингээд тогтмол хийж байсан гэсэн үг. Тэгээд одоо бол ингээд энэ бичлэгээс хойшоо бол 7 хоногт ердөө нэг бичлэг орох болно. Энэ нь би бичлэг хийхээ больж гин гэсэн үг биш. Харин 7 хоногт нэг бичлэг оруулахдаа чанартай 10-аас 20 минутны гоё бичлэг хийх гэж байгаа. Тэгээд бас ийм болж байгаа шалтгаан нь юу вэ гэхээр манайх зусландаа буух гэж байгаа. Удахгүй бараг маргааш нөгөөдрөөс зусландаа гарах гэж байгаа. Тэгээд ер нь сүлжээгүй газар байхгүй юу. Сүлжээгүй болохоор хамаагүй байнга ингээ бичлэг хийх боломжгүй. Бас дээрээс нь ингээ өдөр болгон бичлэг хийнэ гэдэг чинь байнга чанартай бичлэг хийнэ гэсэн үг биш байхгүй юу. Өдөр болгон бичлэг хийхээр өдөр болгон edit лэн, өдөр болгон ингээд яг нэгэн ийм edit тэй, нэгэн ийм чанартай бичлэг хийгээд байхаар ерөнхийдөө өсөж дэвших нь бага. Харин 7 хоногт нэг бичлэг хийхээр нөгөө бичлэгнийхаа чанаран дээр илүү нэг бичлэгнийхаа чанаран дээр ингээд 7 хоног ажиллачаар 7 хоногт аймар гоё чанартай 20 минутны бичлэг орох болно. Тэгээд бас дээрэс нь зуслан дээр гарчих учраас цагаан идээ хэрхэн боловсруулах талаар бас дээрэс нь одоо хөдөөний зун яг ямар байдгийг харуулсан бичлэгүүд хийх чинь. Тэгээд бас дээрэс нь одоо бас та нарын маань зуны амралт эхлэх чинь тий. Ямартай ч тэгээ зуны амралтаар чинь уйд яахгүй 7 хоногт нэг бичлэг оруулах болно. Бас дээрэс нь зуны амралт болохоор одоо мэдээж хүүхдүүд ингээд хөдөө зуслан мусланд явна. Бас дээрэс нь өвөө эмээгийнхээ зусланд очино. Тийм, тэгээд ер нь гоё зуныг бол зугаатай өнгөрүүлээрэй. Хотод бол ингээд улаан бурхан гэдэг өвчин бас аймар дэгдэж байгаа болохоор ерөнхийдөө тийм өвчин тусахаас өмнө хөдөө гоё цэвэр агаарт гараарай гэж хэлье. Ямартай ч ингээд хэдүүлээ 30 мянгуулаа болчлоо. Намайг ингээ муулдаг 30 хүн те 300 хүн байсан, 3000 хүн байсан ч хамаагүй намайг үздэг 30 мянган хүн, намайг хүлээдэг 30 мянган хүн байхад би одоо бичлэгээ хийхээ болихгүй. Одоо тэд нар намайг муулаад яахав те, одоо тэгэл муулвал муулж л haters gonna hate, угаасаа л энэ бол байдаг энгийн зүйл. Ямартай ч ингээд 7 хоногт нэг бичлэг хийдэг болох гэж байгаагаа хэлэх гэсэн юм аа. 7 хоногт нэг бичлэг хийдэг болохдоо харин 10-аас 20 минутны чанартай бичлэгүүдийг та бүхэнд хүргэх болно гэдгийг дахин дахин хэлье. Уг нь миний энэ жилийн төлөвлөгөө 21 хүрэхээс өмнө 10 мянган subscribe хүрэх байсан ч гэсэн ингээ 30 мянгуулаа болсон байна. Тэгээ цаашаагаа хэдэн мянга болохыг хэлж мэдэхгүй байна. Ямартай ч би их бичлэг хийхээ бол зогсоохгүй, харин 7 хоногт нэг удаа гоё чанартай бичлэг хийх болно. Харин тэгэхгүй бол өдөр болгон бичлэг хийгээд байх юм бол би burn out буюу ерөнхийдөө залхаж эхлэх болно. Тэгэхээр би байхгүй болно гэсэн үг. Харин 7 хоногт нэг бичлэг хийх юм бол цаашаагаа 10 хэдэн жил хэдэн дагагчтай болсон ч хамаагүй ингээд 10 хэдэн жил гоё гоё юмнуудыг та бүхэнд хүргэхээр бэлдээд ингээд хүргэх болно. Ямартай ч тэгээд дараачийн бичлэгүүдээрээ эргэж уулзлаа. Түр зуур баяртай. Бичлэг таалагдсан бол like болон subscribe дараарай. Тийм, тэгээд бас найзууд руугаа share хийж үзүүлээрэй. Тэгээд зуны амралтаа гоё өнгөрүүлээрэй. Тийм, зугаатай өнгөрүүлээрэй. Зусландаа зугаатай байцгаагаарай. Ямартай ч тэгээд энэ удаагийн маань бичлэг энэ хүрээд дуусч байна. Баярлалаа. Энэ хүртэл хамт байсан та бүхэндээ баярлалаа. Тэгээд дараа 7 хоногийн цоо шинэ бичлэгээр уулзлаа. Түр зуур баяртай..